юу асууж халаах гэж байгаа юм бол та. Би гарч ийн үү? Ингээл хараад. Танд удахгүй болох олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын мэндийг хүргэе. Өдрийн баярын мэндийг хүргэе. Тийм өдрийн баярын мэндийг хүргэе. Сүүлд сонссон дуу. Би чиний найз залуу байж болох уу? Би чиний найз залуу байж болох уу? Нийтийн дуу ер нь хэр сонсдог вэ? Сонсон штэ. Хөдөө мөдөө явахдаа, натурт кино минонд явахдаа бол нийтийн дуу сонсоол дагаж дуулаад тэрэн дээрээ саагаал тэгэл. Ямар нийтийн дуун дээр ер нь саагж байна? Гизэгний чинүүд зүрсээр л хөдөлгөөд байна. Хэнийг хэн сэтгэл минь чамайг харахад бодлоод байна. Хамгийн сүүлд авсан зураг. Best of Mongolia-гээс сэтгүүлийн cover зураг өчтөр авсан. Тэгэхдээ зураг авахулж захта хөрх харагдаад харин ингээд өөрийгөө авцъя. Өдөрт хамгийн их ашигладаг аппликейшн. Instagram, Facebook. Андуурч ирсэн хамгийн хөгжилтэй чат нь юу байсан бэ? Миний утас нэг 19 гээд тэнгуут ингээд уртлын солингууд тэгээд нэг бол ламбардны утас болоод нэг бол банк бусын утас болчиход байгаа байхгүй юу. Тэгээ над руу амар их хүмүүс дандаа зээл авъя гэж залгадаг. Тэнгүүд хүмүүсийн донд дэжээ би нөө заримдаа бичлэг мишлэгтэй үед ингэ зохиол уншиж маш чад хүн залгангууд нь аваа спикер дээр нь тавьчихдаг. Тэгэл бано гэв. Бэн юу тэтгэврээ барьцал зээл авах гэсэн гэдэг би би биш андуурч ч гээл. Тэнгүүд манай нөгөө хүмүүс намайг нэг амар мөнгөтэй гар зээл мэл өгдөг гэж бодд юм шиг ба. Андуурч бол тиймэрхүү хөгжилтэй дуудлагнууд бол өдөрт барыг нэг доотлон 2 3 ирнэ. Дандаа надаас зээл авахыг хүсдэг. Тэгээ ярьж байгаа зүйлдээ өөрөө надад зээлхэр болоод дуусдаг. Таны уншиж байсан өөрийн чинь талаараа хамгийн хөгжилтэй комент юу байсан бэ? Шонтгор хамартай, бөөрхийн хамартай, мамартай, хахан хамартай гэдэргээл тэднэр л надад амар хөгжилтэй санагддаг ш. Бусд нь бол яг угаасаа нууц хамаргийн дүрдээ зөксөн царайтай марайтай гэдэг бол хөгжилгүй. Тэдэрт бол би хөгжихгүй зөв үрээд байгаа. Хөгжилтэйнүүд нь хөөрхөн хамартай. Юу юм бэ? Хамраа хийлгсэн үү гэдэг пост комент байсан. Би тэ доор нь яг хариу иччихсэн. Үс чи хамар хийлгвэл ийм хамар хийлгэх үү гэж иччихсэн байлцсан юм бэ. Хэрвээ YouTube хаагдвал таны үзэх хамгийн сүүлчийн видео юу вэ? Өөрийнх нь нөгөө чаддгүй хэрнээ хараад кайф авдаг экстрем юмнуудыг үзэх байхаа. Эрэгтэй хүмүүсээс танд гаргаж байсан хамгийн мэдрэмжгүй үйлдэл. Саяхан нөгөө нэг Монголын каскадёрын холбооныхондоо бэлтгэл хийдэг гэсэн байхгүй акшн крүү гээд тэгээд гисэн чи манайхан болохоор надтай эмэгтэй хүн гээд айгүй зөөлхөн харьцдаг. Гисэн чи сүлдээ амар орс. Сүлдээгээд маа нэг бацаан байдаг байхгүй. Тэгээ би тэд бэлтгэл хийж чад намайг хажуус цохиж мөхөд харна би тоглоо ганц нэг цогцсон чи чихнээсээ ирэн нүрлөө цохоод тэгээ би бүр хүүе гэсэн чинь за үзье мүзийг ингээд тэгээ би нэг 2 цохиулсан шүү дээ. Амар мэдрэмжгүй. Тэгээ бэлитэй мэрэгжлийн бэлитэй гараараа намайг цогсон. Сүлдээ бол хамгийн мэдрэмжгүй байсан. Сүлдээ жоохон мэдрэмжтэй болмоор байна. Харин тий. Мартаар авчирсан хамгийн гоё ихээсээ илүү хамгийн тэнэг бэлэг. Юу эсэ тэрийг бүр хизээч мартдаггүй. Манай ангийн банд би нэрийг мартчихлаа. Манай ангийн хүү тэр нэг 3 4 ангид байсан баха. Тэгэл яг Мартин 8 цэргийн баяраа тэмдэглэн голдоо хажуудлынхаа эрэгтэй нэмэгтэй бэлэг авчирна гэл. Тэгэл тэр үед чинь би бас нэг буу юм болж иж ээжээсээ нэг 1000 төгрөг аваад ч илүү нэг бэлэг хийлгээл ингээл тэр үед бэлэгч гайгүй байж л те. Тэгэл ингээд очиж исэн. Тэгсэн чинь би өөр амар уртлын хүүхдүүд бэлэгнүүдээ өгөөдсөн ахгүй. Тэгсэн чинь лаг гой бэлэг өгөөл юм болор яст мэлхийн энэ гэл гой юм өгөөл ямар гоё юм бэ гэж хараад үзсэн чинь миний ажуулын банд ерөөсө бэлэг өгдөггүй. Тэгээ ямар сони одоо өгөхгүй бахтай авчраагүй болоо гэдсэн чинь нэг юм жаацтай юм сахиусан тэнгэрний зурагтай бидний баг байхад айвуух байдаг гэсэн. Зүгээр нэг юм бор шаргал жааз юм жижиг. Тим гаргаж ирэл өгчөнд тэр нөө баярлаа гэл аваад тэрэндээ амар баярлаа л ийц. Дахиад хармаагаа очгаал нэг алим гаргаж ирэл тавьж чинь. Тэгэл би баярлаа гэл амар баярлаа. Тэр алим тэр хоёртой баярлцсан. Тэгэл гоё моён гэж бодоод завсралгааны хүлээгээл завсралахаар алимаа эдэндээ гэл тэгэл идэл үйдсэн дотроос нүхт гараад ирсэн. Амар ерөөсөө нөө хэрвээ өт гараагүй байсан бол тэр бэлгийг би мартгал байсан баг л та. Жохон бахта авсан гоё бэлэг. Даанч бэлгнээс нь яг идэж яхад өт гараад ирсэн. Тэгээ ашгүй бүтнээрээ тал нь байхгүйсэн бол яана гэж. Гэтэ өтөө байна гэж бодож ол өгөөгүй л ах. Харин тийм бодож өгөөгүй зүгээр тэр тэтэл муухай байсан. Мартахгүй байхаа би тэрийг.
За цаг хугацааг ухрааж болдог бол аль үе рүүгээ очих байсан бэ? Очвол юуг өөрчлөх вэ? 2019 оны 7 сарын 20-ны өдөр зүгээр богонд суух байсан. Тийм. Машин тэнэгдэхгүй байсан. Тухайд яг юу болсон бол нэг товчхон ярил. Тухайд би богонд суух гэж байгаа нөхөр богонд суух гэхээр би тгий гэж хэлсэн аа. За оройд очих юм байна машин сууя гэд машин цугаад тэгээд манай жолооч амир хурдан яваад исэн. Тэгээд дугуйнд буудсан. Тэгэл өнгөрцөн. Тэгэл 7 сарын 22-нд гэмтэл сэрсэн. Тэр энийг буцаалчвал амир гоё болох гэдэг. Ер нь. Гэтэ таныг яг одоо ингэж энийгээ дөөдөөс араас уучаад маш баяртай. Баярлалаа. Хэрв та 1 жилийн хугацаанд амьгүй объект болох шаардлага гарвал юу болох байсан бэ? Камер бас мэрэгчлээсээ холтмооргүй шнэ. Нөгөө нэг хүмүүсийн яаж үжиглэдгийг ч юм уу хүмүүсийн яаж өөрийгөө дайчилж байгааг хараад 1 жил ашиггүй өвтөж яхаар бас судалгаа хийгээ байжсэн дээр камер болох байсан. Гэтэ гоё юм шүү тэг хүн болгоны ямар нэг реакшныг хараад. Хүн болгоныг яаж байгааг хараад бүр ингээд нөгөө юм шилждэг болчихвол тий. Зураггүй одоо энэ камер ингээд жишээ нь одоо намайг авч байгаа шүү дээ. А дараа нь ингээд унтарсан байж хооронд нь юм нөө хяналтын камер руу орчдөг. Тэгээл гаруудыг яаж байгааг хараад тий. Хэрв та рестораны ахлах тоогооч байсан бол дургуун үндэ ямар хоол хийж өгөх байсан бэ? Хамгийн дуртай хоолыг нь хамгийн их порц орох байсан. Тэг гутлын идэнэ. Та алдартнуудаас хинтээ хамтарч уран бүтээл гаргахыг хүсдэг вэ? Маргот Робби хоёлаа хамт ингээд дайлжганаад хоёлаа Харли Квин шиг сахилгагуутаад ч юм уу ингээд амар гоё тэгж хамт нэг уран бүтээл дээр ажиллахыг боддог. Эсвэл Кейт Баланшет гэдэг юм болоо балан хин гэдэг юм болоо тэр хүүхэнтэй им хар хүчтэй эсрэг дүрээр тулалдахыг хүсдэг. Хэрв өөрийнхөө төгс өдрийг бүтээ гэвэл төгс өдрийг мөнгө цаг хугацаа орон зайгаар ерөөсөй баримжаалагдахгүй гэсэн. Мөрөөдлийнхөө хормыг хийх юм болоо. Би хормоо хийгээгүй. Тэгээ амар гоё хорм хийхийг мөрөөддөг. Эсрэг хүснийхээ бид орох боломж олдвол хамгийн түрүүнд юу хийх вэ? Хүнтэй унтаж үзнэ. Ямар мэдрэмж байт юм бол үзнэ. Өөрийн чинь тухай хэлж чадах шидэт бөмбөлөг байвал юу асуух вэ? Миний эргэн тойронд байгаа хүмүүс чин сэтгэлээсээ одоо үнчээр үн шүү гэж асуух юм болов. Тэгвэл нэг өдрийн туршид үл үзэгдэгч болох боломж олгов бол. Хөөх нөгөө хүмүүсийн юу яагаад байдаг? Хардад сэрдээд байдаг хүмүүсийг дагаж яваад худлаа хий ам одоо нөгөө худлаа зөв сайн сайхан явгат өө энэ тэрнтэй явдаг энтэй явдаг ч гэдэм өө энэ тэгжил ингэдэг байх гэж яригддаг хүмүүсийг дагаж яваад үгүй гэдгийг нь те үгүй энэ хүн хөдөлмөрөөрөө явж байгаа ч гэдэм үү энэ хүн авьяасаар явж байгаа гэдгийг нь батлах тийм юм нэг юм цаанаа тийм юм сайн эрэг одоо хариу гарахаар одоо ашигтай юмд яг тэр өдрөө зарцуулах байхаа. Бусдын төлөө ямар нэг үйлдэл хийн гэсэн үг тийм бусдын төлөө. Эрэг үйлдэл гэсэн. Та мөнгөө юунд харамгүй зарцуулдаг вэ? Хоол. Идэж явах юмд бол бас нугасгүй шүү. Хайрын мессеж нэгт байна уу? Орлогын мессеж нэгт байна уу? Орлого. Хайрын мессеж бичихгүй одоо ингээ хөрчд юм уу хөгшөрчд юм уу? Бичихгүй л үүдэн шүү. Тэгээд за бичихгүй хэлэхээр хайртай гэдэг одоо юу нь яаж илэрхийлэх вэ? Анхаарал халамжаа сайн тавьж гин. Маш их ажилтай байсан ч гэсэн өглөө өдөр арайны хоолоо хийж гин, үр хөвгтөө анхаарлаа тавьж гин. Яг өөрийнхөө хийх ёстой бүх юмыг хийж гин. Энэ бол хайртай гэдгийн баталгаа ах л та. Маш сайн ээж, маш сайн хань. Танд дурлах ганцхан шалтгаан ба тачаангүй дур булаан хэсэг. Дурлах шалтгаан бол амир өөрийнхөө байхад одоо нэг юм худлаа хэлбэртэхгүй байхад нь дурлаж магадгүй би мэдхгүй тийм магадгүй тэгээд нөгөөдхний үлээ тачаангүй дур булаан хэсэг. Хөл баг. Баг байхад л шугам гэдэг үс яваад тоорцаахгүй. Тэг ер нь хөллөл байх гэж бодож байна. Эсвэл игэмч юм уу? Ер нь жоохон игэм гарсан хувц өмсгөр жоохон эмгтээлэг хөрх харагдаад байдаг. Сайн найзынхаа гэрт очиод хамгийн түрүүнд юу хийдэг вэ? Шууд орол хөвтчихдэг шүү дээ. Орол хувцас талиал хөвтөөл тэгэл хаал цай
тийм мэдмээр байна гэж хэрэглээл. Та айгүй нээлттэй юм шиг санагч. Тэгээд таны амьдралтаа орж исэн хамгийн эвгүй байдал ямар байдал байсан бэ? Би өөрийгөө жүжигчний мэргэжлэр төгсөнгүүтээ жүжигчин болчлаа гэж бодоод тэгээд гисэн чи манай ундраа 25 дугаар телевизийн нэг нэг шоу хийх гэж байна. Редактораар нь би ажиллаж байгаа. Тэгээд мэргэжлийн жүжигчин хэрэгтэй яг юм секс хийж байгаа юм шиг хэсэг гарах гэж байгаа марах гэж байгаа. Тэгээ хяналтын камерт ингээ хүмүүсийн анхаарлыг татаад матаад гэсэн чи би өөрийгөө амар мундаг жүжигчин ингээ ботцсон төгсөнгүүтээ. Тэгээ за окей гэд. Тэгээ усны явцсан хувцастайгаа тэгээд хин чилээдээ нэг залуу тэр нэвтрүүлэгт нь орж байгаа залуу. Тэгээл ингээл битээр алцганж малцганж тэрийг би үдэж байгаа юм шиг болж малал яг үүндээ би тэрийг дүр гэж бодож явсан боловч дараа нь тэр нэвтрүүл би бүр тэрэнд орсноо ч мартцсан явжсэн чинь тэр нэвтрүүлгийг гарахтаа дээр реалити шоу гэдэг нэртэй гарвал яах вэ? Тэгээд тэр бичлэгийг таслаад нөгөө нэг Facebook сошиалаар ингээд яваад тэгээд нөхөрлөө маань хүмүүс танаа ихнэр чи юм гэл амар хэмчээл над руу болохоор чи өстө хүүхдтэй хүн байж мэж гэл амар хэмчээл би тэрэнд ямар ч хариултгүй болд юм билээ. Хөөе наа чи ингээд ингэсэн штэ гэн. Тэр реалити шоу гэж штэ гэд ямар ч хариултгүй. Яг тэр үед би хамгийн эвгүй байдалд ороод 7 онсон. Тэгэд осорж ямаач үлөө саран хинчүлээ гарч ирсэнд баярлагдсан шүү. Миний араас гарч ир шуугаа нэг дарсан. Хүний итгэл алдах ер нь их муухай зүйл те. Тийм. Таны хамгийн дуртай бүжгийн хөдөлгөөн? Хөвтөж байгаа хөдөлгөх бүх хөдөлгөөн. Би нэг бүжиглээд байдаг болохоор хөдөлгөөн мэддэг. Мэдх юм байна. Нөө юу? Уйлзуур гэд бүжиг байдаг байсан. Тэгээ би баг бахта бүжиглж исэн юм байна. Тэгээ уйлзуурны яг нэг ингэж хөдөлдөг юунд нь дуртай. Таны байн аялдаг дуу чинь ямар дуу вэ? Сүүл сонсон бүх дуугаа л аялаад шүү дээ. Яг амны дуу гэж аахгүй. Би сая юу хэвчээсэн бэ? Мами шавт төрөд. Тэр амар сэтгэл хөнгөлөөд байгаа юм шиг эсвэл хүүхд талцсан юм санагдаад. Baby Shark-аас та нэг хэсэг аялаад өгөх боломж байна уу? Аял гэсэн тий. За тэгвэл дуулаад. Балер өгөн дээр ажилтдаг хүн шүү дээ. Baby Shark дүр Baby Shark дүр хөдөлгөөнийг мэдгүй байна. Нэг ингэж байдаг тий. Танд тохиолдож байсан хамгийн гайхалтай явдал юу байсан бэ? Гайхалтай явдлаа. Хизээж мардаг. Амьдралын эсвэл юр бусын аль нь юм бол? За амьдралын ч үсэн болон юр бусын ч үсэн бол. Гэтэ амьдралынх нь илүү хүнд ойрох те. Тийм бах те. Би нөгөө нэг Академи Awards гээд Монголын кино урлагийн томоохон шагнал гардуулах ясал болдог. Тэрэнд нэг кинон дээр Харанхуй хад гээд түүхэн кинон дээр нэг сцен буюу эхнэр Пагам Дулмынхын дүр дээр ажилласан байдгийн. Тэгсэн чинь би тэрийг төсөөлөөчгүй ямар ч намайг нээлтэн дээр ирээрээ гэхээр нь баярлал түүхэн кино те 100 жилийн адарын зориулж хийсэн кино юм чи хүнд тэтгэлтэйгээр ханднаа гэд нэг юм хар плаж өмсөд очсон. Тэгэл киногоо эхнээс ингээл үзэл баг дуусах төгөл би ерөөс нэг ч гараагүй. Тэгэл бидсэн чи би гараал миний хэсэг яваал миний тоглолтууд яваал ингээл хийжсэн чинь шууд хүмүүс алга ташаал босоол алга ташаад эхэлдэ. Яг тэр үед би бүр яагаад юм чинь кино дуусч байгаа бахта гэлтгсэн чинь гэл эргэж харж мараал намайг хайгаал тэгэл би бүр баярлал босоол ингээл ясалчаа суугаал. Яг тэр үед би бүр хамгийн гайхалтай тийм өөрөөрөө бахархах ч юм уу эсвэл тийм итгэмээргүй мэдрэмжийг авч ирсэн. Тэгээ тэр кино маань дуусгаад банкетын дээр нь одоо уран хайгуй, лав сүрэнгуй одоо нөгөө бүх зохиолч нар бүгдээрээ Пагам Дулмыг ёстой ингэж ингэсэн байна. Уулцсан юм шиг боллоо, их гоё боллоо гэд гар барьж надад ингэж хүндэтгэл үзүүлсэнд нь би бол юм шокерч амар гоё итгэмээргүй байдалд орж исэн. Маш их баярлалаа. Танд цаашдын уран бүтээлд нь амжилт хүсье. Баярлалаа. Чамдас амжилт хүсье. Үг мүгэ зөв хэлэн шүү. Өгүүлбэр зөв утга авлаа.